Аймагт нэг их шивгтэй юм бүх байна. За зүүн мордоод бутсан, зөрөөд баруун мордсон, зүүн талдаа мушигсан, дагаж баруун хавраад бутсан Бат Эрдэнэ. За өсгөдөр начин Чингис заруул Хинтээ аймгийн арцэг Өнөр хотыг амлаж авсан байгаа. Зүүн талдаа суугдаж алсын сүүний барьт магна эндээс дайраад хонгочдөг суйлна. За санжигны барьсан дээрээс урагшин үндэсний төв. За Legal Policy компани улсын за баруун талд нь тахимдаж дайраад тогтсон зөрөөд мордсон сэдэн садан марцаг суугдаж зүүн. За чойж сүрэн баруун талд нь тахимдаа дамжиж давхар болгож дайраад баруун суугдсан. За суугдаан дээр за зүүн талдаа тосгуулжтан дивжээний бүх улсын начин даваа очир. Баруун талдаа хачч мордоод аймгийн зэн авраг дивжээний бүх. Аймгийн нэмэх начин дүүрэн сар арслан 33 хүнээс майн баярыг амлаж авсан. Бяртаа сайн арслан амлаж авсан. Суугдаа чиг шигтэн зөрж баруун хачч мордоод. За суугдаа шиг шигч бол барилдах сонирхолгүй байгаа бох. За давхар хамаад дайрсан урагшин сунгаа татцсан. Юу болсон бэ? Дээрээс давхар хамсан гар дээр татаад. За Баатар харцаг урагшин сунгаа татсан. За тэр доор хөрсөн хөл. За шилдээд барьцгүй авсарчжээ зүүн талдаа. Ядамсрэнгийн Бумбаяр Төв аймгийн Баярбаатарыг амлаж яваад байна. За хөлийн шүүрч аваад дөрөв хөлдүүлээд ард нь гараад алсан шүдгний барьсан дүрээд урагш аймгийн урт зарслан мөнгө хоёроор 3 давсаа. Баруун авираад давуулаад авсан барьцтай болсон улсын арцэг Бат Эрдэнэ. Баруун сэнжигийн дараад баруун талд нь дагуулсан. За дагаж мордохт нь харин зүүн хөмрөөд Завхан аймгийн Нөмрөг сум яриад. За Төв аймгийн 3 давлаа. Баруун дан шүүдгний барьсан дээрээс шахад гихт нь баруун зөр. За энэ аймгийн начин бэмтэрж зүүн талдаа хавраад увсан. За барьцгүй баруун тал зүүн Ижирговь Норд Центр компани бүх аймгийн арслан хатан зэрэг зүүн талж байгаа. За энэ баруун мушгаан дээр зөрөө зүүн давуулсан байгаа. Араар нь хашч мордоод Булган аймгийн за барилдааны явцад зүүн гар шүүдгний барьц автсан бүрүүдэг барьсан хагал зохио тэнцвэр алдахт нь тэр. За зүү хавраад за дорж өгдөр зүүн хашиж мордсон юм байна. За эндээс харахад бол ер нь нэг төвшөнд ав. Зүүн суугдсан баруун шүүдгний барьц. За хавирч мушгаад. Төв за сууг. За аринжин жүгдэр суугдаа толгойг нь уургасан, хаглаа цогсон. Сэжээ за хутгсан, хутгаад за утгсан тал руу дагуулж мушгаад. Тун яриад буян баг тэрэд компани өг. Аймгийн арслан Хүрэлбаатарын болжин юм. Аймгийн арцга 90 дахь Завхан аймгийн шилүүстэй сүм яриад аймгийн арслан Батбаатараар 3 давлаа. Гар уургалсан. Зүүн талтай зүү хөл их гоё явна. Зүү онготно. Тэргүүн сарвал зам. Зэвсдэгчний 325 дугаар ангийн бүх улсын арцгалаа очир аймгийн арслан хаширднэр 3 давлаа. За энэ эренчин жүгдрийн хутгаа цундаг барилдаа. Одоо энэ дээрс баруун хутгах нь. За хутгсан тал руу гаргаад дардсан суг онгоцны барьц. За энэ сугдад суйлаад авсан баяр жаргал. За Бямсүрэн баруун талдаа шүүдгний барьсан дээрээс давхар ачаад авсан юм байна. За Оргилбаатар зүүн хавраад зөрж одоо дагуулж мушгаад авсан юм байна юм очир. За Бямтарж зүүн суугдаад урд дөрөө өнтөрж мушгаад дамжиж суйлаад бутсан. Баруун талдаа суг онгоцны барьцтай өргөн барилдаа гэлээ. Сүхбаатарын аймгийн Наран сум яриад жавхлан төвжээний өөх. Жавхлан төвжээ сүлд спорт руу нөх аймгийн арцганаар сайн баяр. За баруун хөлийн шүүрч авч хөөгөөд авсан Батсүрэн барьцтай болгоод атгаад авсан юм байна. За мушгаад ард нь гарсан. За мэхээ гүйцээлээ. Сэлэнг аймгийн сайн шүүдгний барьцсан дээрээс баруун талдаа мушгаад дамжиж аймагт нэг их шивгтэй юм бүх байна. За зүүн мордоод бутсан, зөрөөд баруун мордсон, зүүн талдаа мушигсан, дагаж баруун хавраад бутсан Бат Эрдэнэ. Зүү хавирсан, хаврын дээр тэнцвэр алдаад тогтсон. Бат Эрдэнэ залгаар наасан, нааган дээр зөрөөд баруун наасан. Аймгийн арслан Бат Эрдэнэ давуу талтай барилдах юм боломжтой. Сугадаад авсан, мушгаад бутсан, хутгаа болгоод бутсан, халаа тавилсан, сөхөөд явсан, толгой талдаа мордоод бутсан, зүү авирсан. За тэгнэ. За Булган Бат-Эрдэнэ аймгийн зан Дорд зам буугаар 3 давж их хүүхдийн эрүүл мэндийн төвийн нэрэмжит хандийн барилдааны болд начин Аранган тариати Майн баяр. За суугдаад баруун талдаа мушигсан. Хурц Арслан Очирбат Булганы Бат-Эрдэнэ. За зэргийн Арслан Жамбалд Хурц Арслан Очирбатыг зүүн талдаа за зүүн суугдаад хөнтрөө зүүн талдаа хашч мордоод авсан юм. Спортороо зэвсэгтүүчний тэг 16 дугаар ангийн бүх аймгийн Арслан анги төвшин зүүн талдаа хутгаад аймгийн Арслан Бямсрэнгээр 4 давлаа. За Бодагийн Батцайхан зүүн суугдаад тэр чиг Лавгдэржийн даваа жамсан барилдаа талбай голсон барьц төр тавилцаад Архангай аймгийн тариад сум яриад заруул аймгийн зан Оргил Баатараар 4 давлаа. За Сэнжигний барь. За Сүхбаатар аймгийн Наран Цэнгэлийн сайн баяр улсын арцаг лаа очрыг баруун авирахтан сөрж өхийлдөөд шир улсын арслан бүрв давг хоёрын барилдаан барьцсан дүрээгүй. Элэг үсний барьцсан дээрээс зүүн талдаа тосгууж хавираад Ховд аймгийн зэрэг сум яриа. За ган зэрэг өөрөө зүү наас юм байна. Нааган дээр нь зүр зүү хавь. Сэлгсэн даваа очир начи одоо сугдаа сөхөн дайраад мордон дээр энэ мордоо. За мушгаа дайрцсан. Хөвсгөл аймгийн их уул сум яриа. Улсын начин даваа очир аймгийн арслан Баяр Баатараар 4 давлаа. Баруун мордоо тойрч мушиг. За баруун давхар эхэлсэн. Шагаа татсан. Дахиад шагаа татсан Бат-Эрдэнэ шуудгны барьцыг халаа тавилдсан. За шахаж татаад. Завхан аймгийн Нөмөрг сум. За зүүн талдаа шагад татаад өвдөг шаруудулсан. Зарчлан очирхүүгээр 4 давлаа. За сэлгэж хүн сэлгэж хөмрөөд. За шуудгны барьсан дээрс татаад явсан. Хавирсан, дахиад хавирсан, залгаа шахад татсан, итсэн бүрв давг арслан мордсон. Зүүн гар алсын зүүнний барьц руу явсан. 6 насны зөрүүтэй бөхчүүдэн зүүн талдаа хөнтөрсөн, өнтрөн дээр нь дагаа мордсон, итсэн. Барьц нь хавирн шахад татна. За мордоод алсын зүүнний барьцанд дүрсэн. За урагшин зохиод дөрөв хөлдүүлээд алсын шүдгний барьц. За бүр алсын шүдгний барьцанд дөрөв бариад авсан. Сугант нь сэжсэн. Ширв дэгээ ороосон баруун талдаа. Тэгээ мултар. За одоо урд дур налхаа цацчих бах. За цацаад дөрөв хөлдүүлээд ард нь гарлаа. За давхар шүүдгний. За удагсан давуу жамц. За давуу жамц зүү. За шүүдгнийхээ барьцыг алдаа давуулаад зүү утгасан. Утгасан талд нь гаргаа мушигдсан буян тогтох. Сайн баяртай тунж барилдахаар болжээ. За улсын Арслан Батмагна суган гоцгийн өрсөн дээрээс баруун талдаа хавирсан. За Сэнжигний барьцсан дээрээс зүүн талдаа гаргаж. За баруун талд онгодод цацаад Сүхбаатар аймгийн нар тавж шүүгийн 8 чалгарч үлдэж улс аймагт шүүгийн даваанд гараад ирсэндээ дур дарж илэг үсний барьц аваад хоёр бүх талбай голсон. Тагимдахт нь хавирахт нь сөрж тахимдаа толгоогоо ургалуулсан да. Баруун наага ирж мэд нэг саруулачингаас яг энэ барьцсан дээр баруун наага энэ. За тэр за баруун наага дөрөв үлдүүлээд дамжиж ард нь гараад Увс аймгийн овд сум яриад увс. За эндээс наасан доктор чалхуулаад. За тахимдаа бол айхтар хүрээгүй давж исэн юм бүх юм байна. За барьцтай нь голлож эхлүүлээд баруун мордоод барилдаад энэ хатан зэрэг. За шахаа явсан давхар дээрээс дагуулаа мушгисан. Ховд аймгийн зэрэг сум ялаа давхар шүүдгний барьцтай болсон Бат-Эрдэнэ арцсан. Шахаа татсан. За тэр чигт нөгөөдөө барьцсан. Дөрөв дээр жирчин хүүг шахаа татсан. Тав дээр буян. За гар гадуур гарах га татсан. Яг тэр зайн дээр нь дагаж ялхаа шүүдгнийх нь барьцыг халж тавиулаад давхар шүүдгэн дээрээс зүүн талдаа шахаж. За баруун дан шүдгний барьцтай хутгаад дайрч мордоод Улсын арслан бүрв болжин татсан. Татаан дээр нь бүрв дагварсан дагаа хутгсан. Утгаа мултарсан бүрв дагварсан зөрөө зүү мордсон. За баруун талд тойруулж хавраад Баян Хонгор аймгийн Жинс цом яриад MCS Group Богдмон хасааш авсан. За Синжигний барьцсан дээр сугдад зөхөө тавирдсан юм байна. Улсын начин бүрэн дов аймгийн харцаг Батэрдэн хоёр барилж ирсэн барилтаа юм байна шүү. Сугдаад дайрахт нь сугдааг нь гаргаад зөрөөд илгүүсний барьц атгаад бариад авсан. За зэдэн судган марцаг. За Синжигний барьцсан дээрээс доош нь одоо доктор чангаруулад тойруулаад за давхар шүдгний барьсан дээр бас баруун гар гаргаад илгүүс авчиад авсан. За ер нь бол хүний өдөлгөөнийг за гар уургалж мушгаад за баруун давхар шүдгний барьсан дээрээс шахадтад бутсан, давуулсан, давуулаа зүтгэсэн. За суугдсан, өмөрсөө гар уургалаад. За Завхан аймгийн Нөмөрг сумын харьяат Алтан гац компани 6-гийн даваа шувтарлаа. За шагадтай тойруулсан, баруун утгаад тогтсон бүрв даг барсан, зүүн давуулсан Батэрдэн нарцаг. За давуулж гуйдах гад бутсан бүрв даг барсан, сэжээд баруун суугдаад ухсийсэн. За суугдаан дээр нь зүүн талдаа гар уургалж өмрөөд өвдөг шороод дууллаа. Давтсан байдаг юм биш үү? За энэ учрааг бас манай найруулагч харуулах бах. 23 оны 2 сарын 9 үндэсний алтан цомын 1-р тойрогт Начин Батмагна Харцаг Батэрдэн хоёр таарч барилж исэн юм байна. Суйлсан! Суйлаад задлаж наагаад дутуутсан. Зөрөө дөрөн сэнжигний барьцсан дээр суган гоцог болгоод дараа бариад авлаа. Улс тэнцвэр алдаа тогтсон улсын Харцаг Батэрдэн за шилдээд байран дээр хөндий мушгаад улсын арслан Батмагна за эндээс баруун шилдсэн. Зүүн гар суган гоцог баруун суугдаад хөндий мушгаад за даваа очир Харцаг дайрсан. Мордоо дутууд бол баруун хаврын даваа очир Харцаг. Энэ баруун хавраа. За тэр хэлж дуусаагүй байхад. Ай ай. За ганган барилт авч улсын арслан Батмагнатай 8-ын даваа түрүү үзүүлэлтээр шалгаж үлдээ. Өмнө үлдээд даваа төрүүлж исэн бүх шүү дээ. Улсын начин даваа очир нараа хоёр хадан ханар улс амар улсаар Монгол улсын өргөөний барилтааны За иймэрхүү шилдээ бол одоо байх. За дайраа суугдсан, тахимдсан. Даваа очир начин зөрөө суган гоцог атгаад авсан. Баруунтаа зөрөө суган гоцог илгүүсний барьцтай болсон улсын арслан Батмагна улсын начин даваа очирын барилтаа. За баруун гар тоогдоод гар ажихын зөрөө тойрон гар ачаа бутсан. Сэлгээд гар ачсан. Хавирсан, авиран дээр үлдсэн. За одоо харин даваа очир начин зөрж мордоо хавир хоёр үлдсэндээ өөрөөс нь баруун мордоо хавир хоёр. За тэрэн дээр нь харин тахимдаад үлдчиж мэдх юм шүү Батмагна арслан. За энэ. За яг энэ. За тэр. За би энд хэлээд яг ямар дотор сонсох вэ гэдэг. За Баян Хонгор аймгийн Жинс цомын харьяат MCS Group. За баруун авирсан авиран дээр нь зөрж тахимдаад өвдөг шородулсан барилтаа. За эх 7 хоногийн сумын зан залтаа өгчүүдийн